бэ ёо. Яасан бэ? Яасан бэ? Харин тэгээд ийсэн шүү. Юу ч харсан юм чи? Яар өшөө яах нүг гэж замын цаанаас хараад ирсэн шүү. Бид чи харсан гэж найз охиноо ирж авахгүй юм уу? Айг авахгүй шүү. Үгүй юу гэсэн үг юм бэ? Ямар сони юм ярьсан бэ чи? Би ямар чамаас дуртай энэ цугаад хүлээж байгаа шүү дээ. Утас чи яагаад холбогдохгүй байгаа? Хайцсан. Дахиад уу? Өө яаж байгаа юм чи? Мэдгүй яг гартаа цаас татгаад дэлгүүр хашаагаар юм үтцээ явчихсан чи нэг мэдсэн чи картон цаас татцээ явж байгаа юм чи. Өө дандаа л юм хайч маяг өргөдүүлээд салан бардсан байгаад явах юм. Наа чи чиний хацгүйг байхгүй. Миний хариу угаасаа хацгүй чи. Тийм биз дээ чи хацгүй ш. Бодлоо бодомжтой зөндөө одоо хүүхдүүд байгаа саяны хариу чи тэрээр чамааг өдөөд байгаа. Чи хацгүй байхгүй. Чи найзтайгаа зэрэгцээд бүгдээрээ адилхан алхаа явж байгаад нэг нь бүгдээрээ жаач тэр нь миний хайр ажилладаг шүү дээ. Тийм биз дээ. Битэл яах чи найз хүүхдүүдтэйгээ бүгдээрээ тойрож авчих юм яриад бүгдээрээ адилхан алхаагаад энийгээ жаач ганцхан миний хайр ямар ялаа яваад гахад авчаад чи чи хацгүй юм байхгүй юу? За яа тийм би ямар албаар азгуултыг азгуултад идэв. Чи яасан муухай юу? Миний хайр азгуултыг чи ном ном уншвал лам дээр очсон уу? Очсон. Тэгээ нэмэр байхгүй юу? Байхгүй. Азгуугийн Чи яасан муухай юм? наад яахтай арай. Гарахад л гарч байгаа байгаа зүйл чамаа тайвшруулах. Тийш. Харин хаад хэлсэн үү? Хэлсэн. Юу ч хэлсэн. Аа биш тий чамайг ирнэ гэж хамгүй юм биднээс хүлээж байгаа. Яа, ирээдүйн хатан мавтайгаа танилцсан гэхээр нэг л санаа хайгаад эргээд байна. Гүй айртаг хэрэггүй хараа манай авч айгүй уян зүйлээс сэтгэлтэй хамгийн гол нь миний төлөө юу ч хийхэд төлөө юм байдаг байхгүй юу? Миний хайр аав чи нэрээ тогооч юм тий? Тий, Наринговны мастер тогооч. Яа, Монгол улсын мастер тогооч хөргөө орлогоо тасаараа өлсөхгүй байна. Тий шүү дээ. Харин хоёул цаг ирсэн байгаа дээрээ дэлгүүр оршин хаагаас өмнө дэлгүүр ороод аав чинийг дэлгэх гэж авъя. Тий. Тэгвэл чи хаагаагаа орчих хараа орсон очих. Сүүгийн хэлсэн уус гоос юм байна. Гооч юм уу? Хэлсэн. Чи одоо тоо гашаад хэллээ. Тэр түүнээс юу өгдөг байсан? Түүн гоо өгч Хамаа юм чи одоо. Одоо Эхлээд ингэж байгаа ингэж хийж чи юу? Ингэж байгаа ингэж юм ааш. Хөө муу ааш. чиний тариа За хөтөш агшаа. 30 40 минут өгч аваад дуусчих юм намайг нэрээ. Хүний тариа харах наашаа. Юу вэ? Ээ ийм гоё байгаа шүү дээ. Баа. Яа! Ээ Зөө. Зөө. ёо сүүгийн аваад. Өө чи ямар сонирхолтой. Яа. Ёо. За одоо 5 сая хийвэл дууслаа. За за 5 сая чи. Хөш. Аа. Тэр яах вэ? Манай охин өнөөдөр тэр нэг найз залуутай болсон юм шиг байна. Оо бүргэдээ болсон юм уу? За ямар юмных нь хүргэн байх вэ? За. Тэр нэг найз залуугаа дагуулж ирнэ гэж. Тэрийг нэг жоохон айлгаад явуулчихмаар байна. Нүг чи хүн орж ирчих чи давчаагүй орох хөөж уучих юм. Яа, тэгэл одоо айгүй бас хачин юм л байгаа ш. Тэгэл айгүй л аав нэрийн моочин тэгэл талх бүрэлдээ зууртал юм байгаа үзэл илэг өрүүлээ, дээшлүүлээ, хатуулаа. За найзууд амжихгүй баг. Өнөөдөр Хонь төхөөрнө шүү дээ одоо өнөөдөр. юу хонь? Наагас солонгын хамаатнаас хонь ирсэн одоо 3 3 балкон дээр ингэж байж шүү дээ. Одоо одоо чи одоо тэр хонь амжилт чадахгүй юм. Өө гарч чадна л даваад нөө. Тэр хотын амжилт Тав болохгүй. Хөөш. Би чамд тусалж ирсэн биз дээ. Танаас нэг хүнтэй сууж би тэр хөрөнгө чинь айлгаад одоо тэр хөрөнгө чинь чиний охин чинь гар мэдгүй үстэй. Чи туслуу. Тэр шүү дээ. Өө Би бүр айлгаа үстэй. би төөх туссан гэж бодсон. Чи. Би эсвэл орхыг туссан гэж бодоод ийм л зохиолтой. Чамд би туслаа. Яа яа. За наа малгайгаа чамайг ийм малгай өгсөн баг. Хөөж Юу яах вэ? Энийг өг. Оо одоо Чи яах вэ? хар нүдний шиг зүгээр шууд халуучих юм шиг. Алууч явж зээ. А эцэний нэг юм цэцэг очи. Тэгээ өвдний богинохон. Ингэж явахгүй. Би яаж бодсон тэр Францын хичээж шиг яаж харагдах юм балаа. Хөөе баг. Аа. Яруу та яруу та. Ба шууд дон карижан болж шүү дээ. Би тэр татгалцгааргүй сонирх тавих болно. Асаа шингээс авах. Хөөе чи ярах юм бол хүүхдээ киноны папа явах гэдэг шүү. Яг ингээгүй дээ. Хуулиар Арх уцаад ерөн зүйлтэй 119-ийн орсон шүү дээ. Тэгсэн чинь бид шоронгоос гарч ирсэн нөхөргөө Юу нөхөр тий. Тэр чинь тэр амар бацаагүй. Тий. Тэр шиг айхчих шээ. Тэгээ юу? Зурдаа очив. За тийм тийм. Яг бодлоо. Йоо. Таны гэрийн дүрийг харж байгаадаа баярлж байна гэж хэлсэн. Аа, та энэ юм яриад болж байгаа юу? Би цаах уу хэлсэн чи. Үг алдчихлаа. Аа, тийм үү чи. Үг алдаад байгаа. Яй. Юу би тань бэлэг авсан. Би чамаас бэлэг авчмаар юм шиг харагдаад байна уу? Авчмаар юм шиг харагдаад байна. Ахгүй. За энэ тавьчих та. Ой, А? чи ер нь миний охины юунд болсон? Өө би юм юмд болсон. Манай нямка бол олны дундаас онцгой содон охин. Ястал хайс нэг гэдэг шиг дандаа салан бадтал юм уу аяад зүтгүүлээд явж байгаа. Тэр зам нам хай миний хайрыг татаад байдгийг. Би тэгээ боддог байхгүй. Нэрийг бодоод үзье заа юу. Найзуудынх нь нэр нь Нарангоо, сарангоо, намангоо, урангоо, маргалжингоо, наманжингоо миний хайр ням зав гэж. Би тэгээ боддог байхгүй. Охин хүүхдэд ямар тэнэг жавтаад ирэхдээ юу вэ? Ой, ой, ой. Тэр нэрийг чи би өгөөгүй маа. Лам хүүхсэн. Аа. Чи юу миний охины нэрний ардын үеийг яасан акцент гэдэг юм. Чав. Тэгвэл тэр миний хайрыг илүү их татдаг юм аа гэж хэлж байгаа хгүй юу? Ха. Хөөхөн байдаг. Чи үнэхээр миний охинд хайртай болоод би чамд хэдэн болтол тавина. Шаардлага тавь чи тэрийг биелүүлэх ёстой. Тэр яа тэр? Нэгдүгээр За. чи наад тархиндаа нэг нэг сайн суулгаж ав. Би чамд дургу гэдгийг чи цаг үргэлж санаж яваарай. Шууд дургу болчих юм байна. За. Хоёрдугаар хэрвээ чи миний охинд хайр юм бол би чамд нэг сүргэн. Би юу ч хайртай охинд гар өгөх юм бэ? Гуравдугаар миний охин орой 9 цаг гэхэд гэртээ бэлэн байж явах ёстой. Яагаад? 9 цагаас хойш хоцрох юм бол би чиний 9 гурав тастан чамд нэг гурав хангалттай. Тэр гурваараа чи хонхтаа. За. Ойлгосон. Харин сайн уу? За тэгээ. Аа, сая чи энэ чи. Ваа, ямар батай юм бэ? Ёо, угаасаа яг ингэж гоё хайр. За, танад орсон би одоо гарчихсан заяа. Аа, шийдвэр. Өө. За юу вэ хамаа? Юу вэ? Юу вэ бага? Энэ юу тэмээ давхаа ирэх вэ? Манай хүний найз залуу юм гинэ. Ой. Манай найзтай танилцж мэдүү. За. Миний найз танилцд 28 жил сууж байгаа гарч ирсэн. Амар хүн шүү. Миний төлөөгөр юу л бол юу хийх чадaltaй хүн шүү. Аа, тийм хүн байсан юм уу? Би сая үүн дээр орж ирэхээр хурдан барины унаач руу орж ирсэн. Халаа талаараа солиоч. Өө тэмээ давхаа чи би хандураад байгаа. За, за. Би юу шүү аа. За. Ой. Аа. Өнөө гэж бариад ирсэн бэ дөрөв бүстэр дүүлсэн балкон дээр байж яах юм? Аа, шууд нух нух. Цаашдаа өрсөн үү? Ганц л шууд нух нух. Юу тэмээ давхаа нэг. Та юу нухах гээд байна? Ой. Аа. Тавтай ингэж ууснаа мо тэмээ давхаа. Зүгээрээ би өөрөө явчих. Та юу нухах гээд байна? Өөрөө нух. Хүн нухгүй юу? Хүн нухна. Хүн нухаж байна. За манай найз хүн нухчаад орж ижээ. Үгүй ямар учиртай болсон одоо та нар чи хүн нухаад байгаа юм бэ? Сонсч бай. Би бол Монголын номер 1 маа. Чи намайг зүгээр нэг тогооч гэж бодож байна уу? Үгүй зүгээр тогооч биш Монгол улсын мастер тогооч. Биш ээ. Мастер тогооч бол зүгээр өнгөн наацал. Би бол Монголын номер 1 маа байна. Намайг хас дөрөв шал тал хандахгүй. Оросд ч мэднэ. Цаашаа бэлаваас асуугаа. Одоо хоол болсон заяа. Та хоороо сайхан танилцаад Ялцаа зүрчсэн. Хараа хараа яасан бэ? Хандаа байж яа. Юу гэдэг вэ? Хараа хандаа байж яа. Одоо би гоо Хараа Монгол улсын мас биш Монгол улсын мас. Миний охин намайг маа гэж мэдэхгүй заа юу. Хэрвээ мэдэх юм бол би чиний хоолоо хийчих. За та угаасаа нуух юм уу? За яасан? Яах вэ бага? Тааш наруулахгүй шүү. Аа бач. Ийм төө надад ийм гоо хүн нухаж байгаа юм уу? Нухнаа. Чи одоо хийсэн ажлаа дуусгасан. Тэрүүгээр нэг ширээгээр дүр цусдаг одоо. Би шаш авах ажиллаа чи одоо. Аа, юу тэмээ авах юм юу гэж байгаа юм чи? Яаж яа тийштэй байгаа юм. Чи ой. Юу? Энэ найзыг яагаад байна? Энэ хоол ам яах юм? Найзаар хоол сүйтгэх биш үү? Яагаад байлаа итгэв хүүгээд байгаа юм? Чи яагаад босс тодорхой хүрээд байгаа тэмээ авах вэ? Чи босс. Баатар босс. Шаа би дээр босс гэж юу вэ? Хөөе, найзаар босс болоод юм шүү дээ. Юугаа ухадаа? Байлаа итгэв хүүгээд байгаа. Тэр шаш авах ажил. Ой, чи яагаад хүний хиймэл сүлд түрээд байна? Аа, чанд ямар нэг хиймэл сүлд яваастай. Яваа. Би тэр шаш авахыг харчих юм уу? Өөрөө хий. Манай найзын ихлэр бид хоёрыг маа гэдгийг мэдэхгүй. Манай охин ч бас мэдэхгүй. Та нар өөрсдийгөө нуудаг юм байна тийм ээ. Өнгөлөн дарчлаа. Та хоёр үнэхээр мафия юм аа. Тийм гээд байх та. Та хоёр үнэхээр өөрсдийгөө өнгөлөн дарчлсан Монголын номер нэг мафия ба. Тийм ээ. Та хоёр үнэхээр мафия ба. Тэр Ашигта. Чи өөрөө Ашигта. Ажил зогс. Сониямда. Өөрийгөө Монголын цорын ганц гэмтэргийн бүлэгнээс гэж бодож явсан. Үгүй юм аж. Танилцээ. Манай мафийн нэр бол хар тас. Танаа нууц нэр чи юу вэ? Танилцээ. Манай гэр бүлийн нууц нэрээ хар тас. Танах юу гэдэг нэртэй танилцээ. Юу нэ? Зүрүүр. Ямар сайн сонссон мафи. Нэрээ нэг мафи гэж мэдээ юу вэ? Өш. Энэ бол миний өнгөлөн залтлаа. Оо за. Би бол харагдаж байгаа юм шиг. Ямархаг охид би хайртай биш. Түмэн охидоо. Энэ бол миний өнгөлөн залтлаа. Оо за. Хэрвээ охин намайг маф гэдгийг мэдчих бол би шууд одоо гэж хэлчих. Гэр бүлийн хүйстэй. Яава. Яа яа. Гүрүүний ханаа гоёороо ярилцаа. Болохгүй байна. Намайг энд үргэлж хүмүүс дагаж явдаг. За. Манай маф болыг бодуулаа. Хайр та нар ороод иржээ. Аа юу вэ? Охоо. Томоо хэрэгтэй. Ороод Юу болсон бэ тавхаа? Оо юу гэдэг юм бэ? Тэгээ чиг маф байна. Аа? Оо за бүр дарга ороод ирлээ. За баруу та. Томоо. Эдгэртэй. Аа за хой. Энэ бол манай хар тасын залуучууд. Би таны нэг жил мафта танилцсан заяа. Энэ нэр нь юу гэдэг? Нэр өөрөө хэлээд танилцсан нэг жил маф. Хар тас. Зүрүүр. Юу сонсчих болов? Тэдний юм галзуу хараад сонссон дээр яваад байгаа. За нөгөө миний бариад ирсэн нэг байж ирсэн. Бариад ирсэн. Аа за энэ арай зүрүүрийн босс. Зүрүүрийн босс. Энэ одоо зүрүүрийн янзалт юм. Алхаа. Яах вэ? Эдгээр шууд Тэр бариад ирсэн оруулаад ирсэн. Ороо. Юу вэ? Хоёр хүн барьж ирж яах яагаад нэг хүн барьж ирсэн вэ? Ахаа нэг нь алдсан. Сандас юм. Хоёрыг барьж ирсэн нэг нь алдсан байх юм. Хээ алдсан. Энэ нас би алдсан. Чи одоо хоёр хүн барьж ирж яах яагаад нэг нь алдсан юм бэ? Үлсэн ажиллаа хийж чадахгүй. Наадха хотхон аваачин буудаад дээр нь хүүхдийн тоглоомын талбай байгуулаа. Яагаад вэ? Наадха энэ аваачин. Энэ мó манай гэр бүлийг олон жил өөрчилсөн. Адгийн мод өөрчилсөн байгаа юм даа. Хаашаа төвчээ. А энэ амиг таслага их мөдтэй өөргийг зөрүүний босс байгаа. Аа энэ амигаас таслага их мөдтэй өөргийг зөрүүний хямдлагч байгаа. Тэр янзлах нь өөрөө сайхан янзлаад авах юм. Энийг үлдээд шүү заяа өөртөө янзлаад гэдэг. Маа гэдэг. Ямар ахны юм аа. Хүн огт гэсэн. Ямар боловоор юм бэ? Өөрөө огтгүй. Монголын нойрны зүрх гэж маа гэсэн. Зүрх би огтгүй. Яг тийм цагдаа дуудаад хэрэг үлээхгүй юу. Танаа одоо болно. Аа би би үлээчлээ. Юу тэр тоглолтын тоглолт. Иргэний тоглоом атуу та өөрөө тэгж тоглосон шүү дээ. Яа, ирээдүйн хатан бат арай гүнзгий тоглож шүү. Харин би чи очиж аргасаа. Хайр очиж аргасаа гэж. Албан ёсоо аюу, мартчихлаа. Юу албан ёсоо танилцъя. Намайг Тэмүүжин гэдэг юм аа. Тэр маань цаа ямар балангаараа маа байх вэ? Чиний амаагаа балцгаараа баа. Түрүү харин Нямтадад би хайргүй гэж бодлоо хэлсэн шүү. Би Нямтадад чин сэтгэлээсээ хайртай нэрээ. Болоо доо. Та тэгээд бид хоёрыг ер нь зөвшөөрөлтэй авах. За тэгээд ахяага би. Яа яа. Яа гүн шокнд орсон байж таа яа. Зүгээр үү? Ой. Наашаа яашааг байгаа. Яна. За энэ ахыг би оруулж ирээ. Хажуугийн хадгаа. Би хажуугийн хадгаа. За за. Уул түрүү ах айгу том байсан юм аа. Тэр тоглоом нь хэлээ. Одоо өстө өөрөө тэмээлсэн шиг байна. Яна наадах чи сүсийг бодуулахыг ажил болсон. Одоо ном уншуулах юм байна. Найд чинь огцгоо. За болно. За ах зүгээр үү тайвширсан уу? Наадэргөө би одоо танаагаар хизээ татчихгүй. Танаа энэ хөргөж амар юм бэ. Чи тэр царайгаа хөргөнөөрөө ил дуу. Яа, за миний хайр аавыгаа тайвшруулаад байж байгаарай. Би энэ ахыг оруулж ичих үү? Юу эргэж орж ирэхдээ би нэг гурваараа хоогдоод. За тайшраа аав.